Замцхан үзэгчдээ спортын мэдээ хэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Хүлэмжийн гадаад талбай улирал эхлэх гэж байгаа энэ цаг мөчид багууд бэлтгэлээ базаасаар байна. Өсвөрийн хүлэмжийн Сүмэдэг хүлөө бэлтгэлээ үргэлжлүүлэн хийж байгаа бөгөөд өнөөдөр 56 дугаар сургууль дээр нээлттэй бэлтгэлийг зохион байгууллаа. Японы бизнесмен Такаши Моримотогийн санаачлахаар байгуулагдсан Өсвөрийн хүлэмжийн FC Сүмэдэг Улаанбаатар клуб өнөөдөр тоглогчдын эцэг их Үндэсний лигийн шилдэг тамирчдыг оролцуулсан нээлттэй бэлтгэлийг зохион байгууллаа. Энэ удаагийн нээлттэй бэлтгэлд FC Сүмэдэг Улаанбаатарын өсвөрийн хүлэмжчний эцэгчүүдийн төлөөлөлөөс гадна Монгол улсын үндэсний шигшөөгийн гишүүн FC Улаанбаатар багийн товтлогч Зацрал, Нигери улсын иргэн Хангард багийн товтлогч Пол Ибука нар оролцож хүүхэд багчуудтай дуршлаг хуваалцлаа. Сүмэдэгийн хүүхдүүдтэй хамт өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээс бас жоохон хуваалцаад жоохон юм зааж өгч багт маш их баяртай байна. А тэгээд яг хөө бидний баг байх үед бол юм айгу ховор байдг ус үе тэгээд тэрийг бодвол одоогийн хүүхдүүд бол хангамж их сайтай байна. А тэр утгаараа бэлтгэлээ дасглаа сайн хийх юм бол одоо ирээдүйд том клубийн тамирчин болох боломж нь одоо маш өндөр болж эхэлж байгаа. Тийм болохоор бас өөрийнхөө мэддэг юм а бас аль болох жоохон ч гэсэн нэг өдөрт тэгээд сүм сураасай гэж бодоод хэлээ. Өсвөрийн тамирчтай хамт бэлтгэл хийх үнэхээр сайхан байлаа. Цагийг хөвжөлтөө сайхан өнгөрүүлээ. Энэ багийн хүүхдүүд аль хэдийн хүлэмжийн сэтгэл зүй, ур ухааны гүйцэтгэлд хэлсэн мэдрэгдэж байлаа. Өнөөдрийн бэлтгэлийг FC Сүмэдэг Улаанбаатар багийн дасгалжуулагч Японы иргэн Жун Фукуда өдөртөө явуулсан. Жун Фукуда өмнө нь Япон, Франц, Руминусуудад өсвөрийн хүлэмжчтэй ажиллаж байсан туршлагатай юм а. Түүний дуслах дасгалжуулагчаар манай залуу мэрэгчлэнүүдийн нэг хувь төгөлдөр ажиллаж, FC Сүмэдэг Улаанбаатар өсвөрийн багийн шинэ үеэрлийн өмнөх бэлтгэл сургалтыг базаасаар байна. Өнөөдрийн бэлтгэл хэсэгээ явагдчихэ. Гадаадлаад мэрэгчлийн тамирчид ирсэн, дээр нь эцэгхийн төлөөлөгч ирсэн. Тэгээ хүүхдүүд маань одоо бэлтгэлээ сайн хийж байна. Тэгээ манай бэлтгэл бол одоо 7 хоногийн 4 өдөр явагддаг байгаа. Тэгээд хүүхдүүд маань ерөнхийдөө бол одоо сайжирч байна уу? Бэлтгэлийн сайн хийж байна, хичээж байна. Дашин дуулахад тус багийн ерөнхийлөгч Такаши Моримото нэг залуу Монгол дасгалжуулагчийг сонгоо авч Японы топ клубүүд нэг Гашива Рейсл багт дадлаг хийх ба цаашид тус клуб тууштай ажиллах хүсэлтэй гадаад хэлний зохион мэдлэгтэй залуусын өмнө боломж нээлттэй байгаа юм аа.